Гүрүжи, би хэрхэн харилцаа холбооноос ангид байх вэ? Why you want to Та яагаад detach харилцаа from холбооноос relationship? холдохыг хүсэж байна вэ гэхээр Because it gives тэрхүү харилцаа нь таныг зовоож байгаа учраас. right? Тийм биз? Why it gives pain? Яагаад зовоож байна You гэхээр have not the broad та амьдралын vision тухай of хангалттай мэдлэггүй бол мастер. all relationships are Харилцаа холбоо ихэнхдээ хэдэн өдөр, хэдэн сар, life хэдэн is жил much үргэлжилдэг. bigger. Гэтэл таны амьдрал өөрөө So маш instead том of агуу trying зүйл to юм шүү дээ. detach yourself from relationship, Харилцаа what холбоогоо таслахын for оронд you юу to хийвэл хамгийн do тохиромжтой is вэ гэхээр expand your awareness. өөрийнхөө ухамсарыг Listen дэлгэх to more хэрэгтэй. Ashtavakra knowledge, Ashtavakra not just мэдлэгийг once сонс. again. Ганц удаа биш, дахин сонсох хэрэгтэй. And keep your thoughts on the Brahman. Өөрийн бодол санаагаа Брахма буюу хязгааргүй мөнхийн ухамсарт байлгах. Everything is part of it. Бүхий л Everybody зүйл түүний нэг хэсэг, manifestation of нэг хэлбэр нь гэдгийг manifestation танин of мэд. it. So that's why that is called Brahmacharya. Brahma means Брахма гэдэг нь хязгааргүй. Charyans Чарья moving гэдэг in нь хөдлөх. having your mind moving in the Өөрийн divinity. ухамсараа мөнхийн хөдөлгөөнд орших Тэнгэрлэг Not хязгааргүйг focused on байлгах. limited. That man said this Зөвхөн lady нэг said зүйл this, дээр this, анхаарлаа that. хандуулахаа болох хэрэгтэй. You know, Тэр that тэгсэн энэ little ингэсэн гэдэгт mindedness анхаарлаа or хандуулах trying хэрэггүй. to pick Энэ таныг something жижиг on сажиг others. зүйлд гацааж And then орхидог. you get into craving and aversion. Aversion and Ингэснээр та craving. шунал хүсэл, This зэвсэл moves, автдаг. this goes on. Энэ тэгээд үргэлжилсээр л байдаг. So expand your vision. Тийм болохоор Be more in the өөрийнхөө ухамсараа spiritual оюун knowledge. санааны Know мэдлэгтэй that илүү их цаг гарга. every Хүн human бүр усны being is хөлтэй like a адил гэдгийг bubble in мэдэх the үү? water. How long do they stay? Тэр хэр удаан орших вэ? Cloud in the sky. How long do they stay? Like that, everything is temporary. Эдгээр зүйлс нь төр Ephemeral. зурих л байдаг. Guruji, I am confused in how Krishna movement they say surrender. to Гүрүжи би Krishna. нэг зүйлийг ойлгохгүй байна. Кришнагийн сургаалд хэрэв Кришнад бүгдийг өргөж даатгах бол энэхүү процесс өөрийнхөө сүнслэг ертөнцлөө хөтлөн гэж хэлсэн байдаг. So what is the process? Гэтэл та надад өрг даатга гэдэг амьдрах хурлагт энэ процесс нь яаж явагддаг вэ? This is it. Энэ л байна. And Krishna also said, those who see me in everything, in everybody, and me in everybody, everybody in me, are the Бүхэл most зүйлс миний дотор intelligent. оршиж байгааг чарсан нэг нь Why you forgot that? хамгаас оюунлаг билээ гэсэн байдаг. Яагаад үнийг мартав? Yeah. And also he said, I come every year. I will keep coming in every age. Мөн хэлэхдээ жил бүр үе бүхэнд ирнэ гэсэн байдаг. I keep holding on to the past. How Гүрүжи, great everything би үргэлж өнгөрсөн цагтаа зурлаад салж чадахгүй юм. Өнгөрсөнд байсан зүйлс ямар сайхан байсан гэж үргэлж бодогдоод байх юм. Би үнийг болох хэрэгтэй гэдгийг мэдэж байгаа хэрнээ чадахгүй юм аа. Юу хийх ёстой вэ? What did he say? Та сая юу гэсэн бэ? That was in the past. Өө хийсэн зүйл чи өнгөрчлөө. За яах вэ? Now, Одоо цагтаа бай. yeah. Гүрүжи, сева хийх нь бяцлагд ямар ач холбогдолтой юм бэ? Yeah, when you do seva, Чи whoever, хэн нэгэнд хаа нэгэн to газар сева whomsoever you хийсэн do бол seva, тэр wherever, чинь эргээд whatever, эерэг энерги that brings авчирдаг. some positive energy, merits. When you do Сева seva, what хийхэд is юу болдог happening? вэ? Сева It brings хийхэд some эерэг нөлөө, эерэг үр дүн, positive effect, Тэнгэрлэг ямар нэгэн merits сайхан to you. зүйлийг авчирч байдаг. And it's merit that allows you to Тэр go нь эргээд deep гүн in бяцлагд meditation. орохтой нь тус болдог. If you are not able to go deep in meditation, it is because you are only selfish all the time Хэрэг thinking гүн about yourself. бяцлагд орж чадахгүй байгаа бол But тэр if you have өөрийгөө done any бодсон seva, ихэнхдээ өөрийнхөө төлөөлөл юм Little хийдэг bit, any учраас service in хэрэг та багтаж society, гисэн сева үйлчлэгээ хийсэн бол that brings эерэг more үр and more нөлөө нь таныг merits. бяцлагд орохтой нь Merit тусалдаг. allows you to meditate, Гэхдээ энэ нь бяцлагд гүн орох олон One of тооны the- хүчин one of the зүйлүүдийн нэг нь л юм. not the only. Guruji, Гүрүжи, бид тэрхүү зарчмуудыг ажил дээр хэрэгжүүлэхийг хичээж байгаа. Гэхдээ нэг л болж өгөхгүй юм.
principle get applied spontaneously, naturally. Don't have to make an effort to apply principle. What principle? Accept people as they are. Then it is already in the back of the mind. You will start doing it. So none of the art of living principles are such you have to force yourself to apply. Got it? Keep equanimity, whether success or failure. That happens spontaneously. Haven't you noticed? After you do pranayama, kriya and all, now you feel much better. Mentally, physically and emotionally, you feel stronger to handle situation. How many of you feel that way? Almost everybody. Everyone feels better. So things get better like that. Live in the present moment. And that also start happening most spontaneously. Right? Guruji, why at times Guruji, things яагаад заримдаа юмс хэн нэгний доторх аратан сэрэх зорилготой өрнөд байдаг юм бэ? Бас үүнтэй адил нэгэн асуулт байна. Яагаад хүмүүс заримдаа ойлгомжгүй зан авир гаргаад байдаг вэ? Гэтэл тэд илүү хичээж өөр байх боломжтой шүү дээ. Well, do you always behave rationally? Тэгэхээр та үргэлж тийм зан гаргаад байдаг гэж ask this question. Do you behave irrationally? That's how everybody. Бүх зүйлс чиний өөрийн Everyone is nothing but a reflection of you. You are nothing but a reflection of others. So, if their behavior is immature, they need more time to mature. Хэрв тэдний зан авир баг зэргийн боловсроогүй санагдвал тэд цаг хугацаа хэрэгтэй. They lack knowledge. Хэрв тэдэнд мэдлэг дутагдж байгаа бол мэдлэгээсээ хуваалц. Yes. It's useless to sit and see why others are like that. We worry about things that are happening. Oh, why it is happening? Why so and so is like that? You should stop this. You should turn and see what you are doing. You have control on what you can do or you are doing. You have no control on what is happening. By others or in situation. We do the other way around. We don't take notice of what you are doing, how you behave, what is your attitude, what is happening inside and which you have control, you don't look at it. But you try to control others, you try to control the situation and start blaming them, which you can't do anything about it. Did you get it? You have no control over others' mind. And you try to control others' mind. You can have a say on your own mind which you don't look at it at all. Isn't it? The world is unhappy because of this. If we stop trying to control what is happening and have a say in what you are doing, then you become much more stronger, effective, powerful, successful and happier. That's it.